За тэгэхээр нийт цаг антлагийн сурвалжлах групп одоо яг энэ Насагтаржийн номын сангийн уртал дээр байна. Энд одоо оюутан залуучууд номтой нөхрөлийн клубийн одоо энэ хамт олон бусад улс орны одоо дэлхийн жишэгт нийцсэн номын сантай болгож өгөөч гэдэг ийм тайван жагсаалыг зохион байгуулж байна. Тэгэхээр бид нэр одоо номтой нөхрөлийн клубийн үүсгэн байгуулагчтай уулзаад байна. Тэгэхээр өнөөдөр одоо тав хүн бас яг энэ ямар зорилгоор цуглсан бай та. Өнөөдөр сая хүнтэй Улаанбаатар хотод 100,000 гаруй арх зарах зөвшөөрөлтэй бар, паб, караоке ажиллаж байна. Дээрээс нэмэх 9,000 гаруй арх зардаг дэлгүүр байгаа. Харин ном унших газар маш ховор байна. Хоёрхан томоохон номын сангийн нэг нь одоо бидний ард байна, нурж унах чинь. Үүний эсрэг залуучууд хувь заяагаар гартаа авъя. 23 жил залуучууд биднийг марцсан. Тэгэхээр нэгдэж дуу болдог илэрхийлцгээе. Хэрэгтэй байгаа зүйлсээ шаардъя. Үнцүүлэр олгогдсон сурж боловсрох ихээ эдлээ. Бид нар ах нар шигэ салаавч гаргахгүй, буу барихгүй, өндөг шидэхгүй флаш мобор бид нар өөрсдийнхөө үйлс санааг илэрхийлье гэж байна. Залуучууд бид нар өнөөдөр арх уумааргүй байна. Архичин болмааргүй байна. Баарн суумааргүй, номын сан суумаар байна. Бид нар зочид буудалд хонмооргүй байна. Бид нар номын сан хонмоор байна. Бид нар 24 цагийн номын сан хэрэгтэй байна. Тэгэхээр бид бүхэн бас Монгол Сэх сургуулийн хууль зүйн сургуулийн 1-р курсын оюутан Батгэрэлтэй уулзаад байна. Тэгэхээр саяхан бас танай сургуулийн бас нэгэн оюутан бас номын сандаа сууж байгаад бэрцсэн гэж сая ярьлаа шүү дээ. Тийм үү? Тэгэхээр энд одоо яг чухам ямар үйл явдал болсон юм бэ? Тийм үү? Яагаад тэр залуу манаас тэр оюутан манаас бэрдчихв энэ талаар жоох хэлээ. Манай хууль зүйн сургуулийн номын сангийн одоо өөрөөсөө ингэж хичээлээ сууж байгаа ч тийм үү? Ингэж барилга барилгын доогор явж байгаад хүнд штанг төмөрөнд аруулж үхээгүү, зам нөхрөө орж үхээгүү, унаж гимтээгүү. Яг мөрөөрөө сайхан хичээлээ хийгээд оюунда хөрөнгө оруулах гэж хийгээд сууж байхад нэг одоо чанарын шаардлага хангаагүйгээс эсвэл барилга он удаан жил бас нэг лсэн таац нарсан. Тэгээд тэр хүүхэд хичээлээ цоожоод гимцэн байгаа. Одоо л манай сургууль энэ асуудлыг шийдвэрлэн засвартай байгаа гэд хууль зүйн сургуулийн намын сан бол одоо үрч ажиллахгүй хэвээр байгаа. Тэгээд одоо бид нарт бол нэг натчик 1-р курсын болон 2-3 дахь курсын гэж маш олон хүүхдүүдэд намын сан эрэлт хэрэгцээ маш их байна. Бид намын сантай болмоор байна хэмээх одоо энэхүү 50 жагсаалыг одоо номтой нөхрөлийн клуб Монгол Улсын их сургуулийн оюутан конгресс болоод бусад одоо ихтэй сургуулиудын оюутнууд ер нь оюутан залуучууд одоо үзэл бодол санаа сэтгэлээр хамтран нэгдээд одоо ингэж хийж байгаа гэж байна. Одоо эдгээр оюутнууд маань одоо Насагтаржийн нэрэмж төв номын сангаас одоо хөдлөөд Сүхбаатарын талбайд 11 цаг 40 минутаас одоо тэнд 30 минут орчим одоо гадаа сууж ном уншина гэж байна.